энэ 12 дугаар сарын 1-ээс 2021 оны 7 сарын 1 хүртэл хугацаанд төр бүрэн хариуцахаар шийдлээ. Мөн шахмал төршний үнийг дахин хямдруулсан юм. За ийм шийдвэрийг өмнө хизээж гаргаж байгаагүй гэдгийг ерөнхий сайд энэ үеэр онцолж байсан. Коронавирусны эсрэг вакцины хөгжингүй орнууд хэдийн хэрэглээд ихэлсэн төвлөвнтэй зэрэгцээ засгийн газраас эрэгтэй эхний ээлжинд хамруулах ажлыг яаралтай онцгойлон анхаарч ажиллаж байгаа. Ойролцоогоор үүнд 6-аас 8 сарын хугацаа хэрэгтэй гэж ерөнхий сайд аль бисаар мэдгэлээ. Хүний эрхийн өдөр хамт олонхын эсэргүүцэл дунд олон нийтийн араад адил эзэн үндэсний зөвлөлийн гишүүдийг их хурл баталж энэ хуулийг шинжлэх ажлын хэсэг гаргах болсноо мэдгэцээ. За манай орны зарим нутгаар цаг агаар эрс хүүтэрч өдөртөө хасах 37 хэм хүрсэн бол олон улсад 24 хүн цагийн дотор бараг 1 сая хүн халдвар авч 12 мянган гаруй хүн нас барсан тохиолдол энэ 7 өдөрт гарсан юм а. За нийт үйлдвэрлэх вакцины 53% хөрөн мөнгөтэй чинээлэг орнууд худалдаа авахар гэрээс нь халдварын тархалт өндөр байгаа буур орн эрсдэлтэй хിവэр үлдэхүү гэсэн болгоомжл асуултын тэмдэгтээ хариулт нь тодорхойгүй хിവэр үлдэж байна гэд өнгөрч байгаа энэ 7 өнөг үнэхээр үйл явдал ихтэй өдрүүд байсан юм. Төрийн албан хаагчдын үйлдэлээс шалтгаалж иргэдийг ухамдуулсан чирэгжүүлсэн олон асуудал гаргасандаа хүлцэл өөчлөлт хүсье. 4-5 дугаар сард хамгийн өндөр хэмжээнд үртгэгдэх хандлага ажиглагдж байна. Энэ өвчинг барьж, хомж, нэг ёсонд одоо цорнонд оруулж чадлаа гэж ингэж одоо бас үзэж байна. Гэхдээ эх орны өмнө хүлээсэн үүргээ бид нар амжилттай гүйцэтгэх хэрэгтэй. Энэ 7 өнөгт олны анхаарлын төвдөөс үйл явдлуудыг цаг хугацааныхан дараалаар томилъя. Манай улс 11-р сарын 11-нд коронавирусын халдварыг дотооддоо алдсан. Өнөөдрийн байдлаар халдварын тохиолдол улсын хэмжээнд нийтдээ 907 болоод байгаа. Манайх бол эрүүл мэндийн салбарын хөгжлөөрөө гайхамшигтай сүрхий улсын тоонд огт ордгүй. Гэхдээ нас баралт огт бүртгэгдээгүй. Халдвар авсан бүх хүнээ хүн түнхэн гэлгүй эмнэлэг төвтүүлэн эмчилж байгаа. Энэ бол эрүүл мэндийн салбарын үнэхээр том амжилт. За энэ хөрөн мөнгийг ахиухан төсвөж бүх боломжоор ажиллаж байгаа гэсэн үг. Ерөнхий сайдын хэлснээр хүн амынхаа эрүүл мэндийг ямагт 1-р тавьсны үр дүн 10 сар дотооддоо халдварыг алдаагүй нь бэлтгэл хийх хангалттай хугацаа бидэнд бас олгосон. Мөн вакцин гарч байгаатай цаг хугацааны хувьд таарсан одоо багахан хугацаанд хариуцлагатай байхад сайн цагтай золгоно гэсэн итгэл найдвар олон хүнд өнөөдөр төрж байна. За энэ 7 өнөгт засгийн газар хуралдаж хөл хорионы хязгаарлалтын дэглэмийг маргаашнаас эхлэн сулруулах шийдвэрийг энэ 7 өнгийн пүрэв гарагт альбисоор танилцуулсан. Өнгөрсөн 1 сарын хөл хорионы үед засгийн газар ачааны хүндийг гүйрсэн бол одоо үүн дээр нэмэгдээд маргаашнаас үйл ажиллагаагаа эхлүүлэх 34 төрлийн үйлдвэрлэл үйлчлэлээ эрхэлдэг газрууд иргэд хамтран эдийн засгийн эрүүл мэндэ сайжруулахаар ажиллаж эхэлнэ. Яг засгийн газар ачааны хүндийг гүйрсэн гэж хэлэх болсон шалтгааны одоо үзүүлэх баримтуудаар тайлбарлая. Улсын онцгой комиссийн даргын тайланд дурдгдсан баримтууд. Манай иргэдийн нэг хэсэг нь хинээс ч хаанаас ч ямар ч тусламж дэмжлэг хүсэлгүй өөрсдөө асуудлыг өөрсдөө хариуцсан. Нийтээрээ хөл хорионы дэглэмийг сайн баримтлсан халдвар хяналтанд авахд төртөөгөө хамтарч ажилласан гэдгийг ерөнхий сайд энэ үеэр онцолж байлаа. Өвчлөлд өртсөн тэдгээр ойрын болон бусад тавилтын бүх хүмүүсийг тусгаарлаж эмчилгээ шинжилгээнд хамрууллаа. Улсын хэмжээнд нийтдээ 557,832 мянган хүнээс бидээ коронавирусын шинжилгээ илрүүлэлт хандлтыг PCR болон төрөвчлсөн онцлогоор хийж хэрэгжүүлж дүн бангийн гаргасан байна. Энэ их ажлын үр дүнд гэс харахад сүүлийн өдрүүдэд коронавирус одоо шинээр илрэх халдварын тоо харьцангуй цөөрсөн. Тогтоосон голомтуудаа бид нар энэ өвчинг барьж, хомж, нэг ёсонд одоо цорнонд оруулж чадлаа гэж ингэж одоо бас үзэж байна.
Манайх бол Америк нэгдсэн улс эсвэл Хятад шиг үйлдвэрлэгч, экспортлогч улс биш ээ. Улсын зүүн 11 их 80 төгрөг дотор эргэлддэг. Шин тутам хөгжиж байгаа өндөө өнгөрсөн хугацаанд хурааж хөрөмтлөөсөн бүх хөрөнгө ковидын тархалтыг зогсооход зарцуулж байна. Засгийн газраас цар тахлын эсрэг хэрэгжүүлсэн нийгмийн эрүүл мэндийн харах хэмжээнд эхний 9 сарын байдлаар нийтдээ 216.1 тэрбум төгрөг зарцуулсны 93% нь нөөцийн бэлэн байдал. За түүний 80% нь тоног төхөөрөмжөөр хангах зарцуулагдсан. Төсөв хөрөнгийн дэмжлэгтэй цог хөл хорой тогтоосноор Улаанбаатар хотод хөл хорой эхлэх үед халдвартай 1 хүн 4 хүнд, харин Сэлэнг аймагт 8 хүнд тарах эрсдэл өндөртэй байсан бол хөл хорийн дунд хязгаарлалтын түвшин 1 буюу түүнээс доош болж буурсан. Улаанбаатар хотод өнөөдрийн байдлаар батлагдсан 128 тохиолдол байгаа. Ойрын явдлын 1255 хүн, хоёрдог шавтлын 18585 хүнийг илрүүлж хяналт шинжилгээнд хамруулад байна. COVID-19-ийн тархалтын динамик зураглалаар 2020 оны 12 дугаар сарын 11-ний өдрөө хөл хорог цуцалбал 2021 оны 1-р сард халдварын нууц үед байгаа хүний тоос халдварын нийт тохиолдлын тоо 4-5 дугаар сард хамгийн өндөр хэмжээнд үртгэгдэх хандлага ажиглагдж байна. Сэлэнг аймагт нийт батлагдсан тохиолдлын тоо 204, ойрын явдлын 1216 хүнийг илрүүлж тусгаарлалт хяналтын арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Халдвар тархалтын динамик буюу шалтгаант загварын тооцоололоор 2020 оны 12 дугаар сарын сүүлээр нууц үедээ буюу халдвар авсан хүний тоо огцом нэмэгдэх хандлага байна. Үүнээс улбаалан 2021 оны 2 дугаар сард эмнэлэг төвтэй эмчилгээний тоо оргил үедээ хурж болзошгүй дүр зураг гарч байна. Өөрөөр хэлбэл халдварын дэгдэлтэй 2 дахь давлгаа эхлэх магадлал байна. За харин эмчилгээний дундаж өртөх нь 1 хүний 9.9 сая төгрөг, шинжилгээний шууд зардал нийтдээ 1.6 тэрбум төгрөг зарцуулжээ. Энэ бүх мөнгө улсын зүсвэс гарч байгаа. Олон улсын аргачлаар тооцоход хүн амын 1% нь халдвар тархсан тохиолдолд 80.7 тэрбум төгрөг 12685 хүн нас барах эрсдэлтэй. Харин 5% халдвар тархаад 464.7 тэрбум төгрөг 63429 хүн нас барах. 10% нь тархаад 1.1 төгрөгийн эдийн засгийн дарамт өчөрч 126859 хүн нас барах эрсдлээс өнгөрсөн хугацаанд сэргийлж ажилласан. COVID-19 халдвар өртөх гол эрсдэл бүлэг болох ахмад настан эрүүл мэндийн салбарын ажиллагчид архаг ууж эмгэхтэй үйлчлүүлэгч нийгмийн эмзэг бүлгийг эрсдлээс хамгаалахад чиглэсэн хэрэгжүүлж буй үйл ажиллагааг улам эрчимжүүлнэ. Нэн шаардлагатай байгаа тандалтын багийн дархур судлаач, лабораторийн техникч, ариутгагч нарыг сум өрхийн төвшөнд нь бэлтгэнэ. COVID-19 халдварын кластер голомтыг хомих хязгаарлах хариу арга хэмжээг орон нутгийн онцлог тархалтын төлөв хандлагад нийцүүлэн салбар дундын хамтын ажиллагаа хариуцлагад тулгуурлан улам эрчимжүүлэн ажиллахаар төлөвлөж байна. За ийхүү халдварын голомтыг цурманд оруулж чадсан тул дараах 34 байгууллага маргаашнаас үйл ажиллагаагаа хэвийн явуулна. Улсын онцгой комиссийн саналыг үндэслэн Монгол улсын засгийн газраас 20 цэрийн дэглэмийг солируулан бүх нийтийн бэлэн байдлаас өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт буцаан шилжүүлэх шийдвэр гаргаж байна. Ирэх 7 хоногийн 1-р өдрөөс эхлээд Улаанбаатар хотод дүүлчлэн. За зарим нэг аймагуудад бол одоо 12-р сарын 24-ний өглөөний 6 цаг хүртэл одоо хуучин дэглэмийг цааш нь үргэлжлүүлэхээр ингэ шийдэж байгаа. Тэгэхээр хүн амын маань одоо 50% нь 1.5 сая хүн одоо Улаанбаатар хотод ажиллаж амьдарч орж гарч байгаа. Энэ хүмүүсийн ажил амьдралтай шууд холбоотой асуудлыг бид нар ярьж байна. Бид нар аль болохоор одоо богино хугацаанд өндөржүүлсэн бэлэн байдлыг сахигуулж богино хугацаанд шуурхай арга хэмжээ авч чадсны үр дүнд энэ цар тархалтын тархах хэмжээг цорьмонд оруулаа гэж үзэж байгаа. Тусгай нөхцөл шаардна гэдэг нь болохоор нэг хэд хэдэн зүйлүүд нь тусгай нөхцөл шаардах юм байна. Ялангуяа автотехникийн зах, ресторан, кафе, за төргөн хоолны болон сүлжээ хоолны газар, хөргөлтийн хоол, такси үйлчилгээ гэсэн
эдгээр дээр. Тэр тусгай нөхцөл шаардна гэдэг нь нөгөө хүн хоорондын зай, хамгаалалтын нөгөө тэр пилион код, ажлын одоо тэр халдвар авахгүй талаас нь одоо зохицуулах ийм одоо тусгайлсан шаардлагуудыг бид нар бас давхар нийтлэг төр журамтайгаа уялдуулж бас гаргаж өгөхөөр хотын удирдлагууд бол зохицуулт хийсэн байгаа гэдгээ. Одоо 18 төрлийн үйлдвэрлэл үйлчилгээний газар нэгтгэв. Нөхцөл байдлыг харсан шийднэ гэсэн ангилд хэвээр үлдлээ. Бүгдийг нэгэн зэрэг эхлүүлэх эрсдэл өндөртэй гэдгээрч учирласан. Засгийн газрын хуралдааны үеэр гаргасан шийдвэрийг хэрэгжүүлэхэд алдаа оноо гарсан. Эрдэнт хүний амнаас эрдсэн гэдгийг хүлээн зөвшөөрч ард олноосоо үйлчлэл төслөө. Хэрэгжилтийн шатан дээр засвар сайжруулах осон олон асуудал гарсан гэдгийг энд бас хэлээ. Эстратег төлөвлөлт бодлогын хүрээнд гаргасан шийдвэр цаг олсон зөв үндсэн шийдрүүд байсан гэж бодож байгаа. Хэрэгжилтийн шатанд хүний хүчин зүйлээс шалтгаалсан алдаа оноо баггүй гарлаа. Төрийн албан агчдын үйлдлээс шалтгаалж иргэдийг бухимдуулсан, чирэгжүүлсэн олон асуудал гаргасандаа хүлцэл уучлал хүсье. Бид анхудаа 3.3 саяулаа, тэр тус маань нийслэлийн 1.6 саяулаа энэхүү хөл хорионы дэгдмийг бүтэн 30 хоног барьж ажиллалаа. Тэр анхан шатан дээр гаргасан шийдвэр өөрчлөгддөг, янз бүрийн нуглаа ордог, ойлгомжгүй үйл ажиллагаануудыг зохион байгуулдаг, үүнээс болоод ард иргэд бухимддаг асуудал байгаа. Үүнийг таслан зогсоох ёстой. Энд чинь одоо энэ асуудлыг хариуцсан дарга нар бүгдээ сууцгаж байна. Давхан. Өдөр шөнөгүй нойр хоолгүй зүтгэж ажиллаж байгааг чинь мэдж байгаа. Гэхдээ эх орны өмнө хүлээсэн үүргээ бид нар амжилттай гүйцэтгэх ёстой. Тийм учраас анхан шатан дээр, дунд шатан дээр ажил хариуцсан нөхдүүдийн сахилга хариуцлага, дэг журам, харилцсан ойлголцолчлыг улам сайн сайжруулах зайлшгүй шаардлагатай байна гэдгийг хэлье. Засгийн газрын тэргүүн хуралдааны төсвөлд өнгөрсөн хугацаанд Улсын онцгой комиссаас өрчвэйсэн заавар, зөвлөмж, удирдамжийг сайн биелүүлсэн иргэдэд баярлалаа гэдгийг онцлоод одоо бүр хариуцлагатай үе урд ухааг дахин дахин сануулж байлаа. Энэ сахилга хотын вакциныг бид нар одоо хэрэгжүүлэх ёстой. Үүний дараа бид нар дараагийн шатанд нийт ард иргэдэд вакцинжуулах их ажлыг үе шаттай зохион байгуулалттай хамгийн гол нь тодорхой үр дүнтэйгээр хэрэгжүүлэх зорилтыг дэвшүүлэн тавьж байгаа. Монгол улсын ерхий сайдын захирамжаар вакцины ажлын хэсэг байгуулагдсан. Сангийн сайдар ахлуулсан ажлын хэсэг өндөр ажиллаж байна. Энэ ажил засгийн газрын хатуу хяналтын дор ард түмэндээ дээд зэргээр үр ашигтай байх эрхэм зорилгын дор зохион байгуулагдах болно гэдэг бас ард түмэндээ илгий өсөж байна. Ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрсөн хамгийн чанартай им бэлтгэмэд вакциныг оруулж ирэхийг эрмэлзэх өгөөд энэ ажлыг аль болох эртэглүүлэх бүх хүч чармаалтаа чиглүүлж ажиллаж байна гэдэг бас ард иргэдэд хэлж байна. Дээрх мэдээллийг засгийн газар пүрэв гарагт хийсэн. Цар тахлын үеийн хатуу хөл хорионы хугацаанд хэвчлээ иргэнлүүч ийлсэн арга хэмжээ авч дэмжлэг үзүүлсэн бол харин өнөөдөр ийсэн мэдэгдэл айл өрх, аж ахуйн нэгж, албан байгууллага гээд Монгол улсын бараг бүх иргэнд хамааралтай шийдвэр ийсэн гэж хэлж болно. Монгол улс асар их байгалийн баялагтай орн. Төр өөрийнхөө мэдлэл байдаг. Энэ үед ашигтай ажиллаж байгаа уулын байжуулах эрдэнэ үйлдвэр мөн Эрдэнэс 5 толгой компани санхүүжилтээр тодорхой 9 төрлийн үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлдгээс бусад бүх аж ахуйн нэгж, төсвийн байгууллага, албан байгууллага, айл өрхийн цахилгаан дулаан, уур, ус, хогны төлбөрийг 2020 оны 12 дугаар сарын 1-ээс дараа оны 7 дугаар сарын 1 хүртэл төр бүрэн хариуцгаар шийдвэрлээ. За энэ шийдвэр маш олон хүнд таалагдсан гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл шахмал түвшний үнийг мөн өмнө нь 50% хямдруулаад байсан бол дахин 25% буюу нийтдээ 75% хямдарсан үнээр борлуулахар шийдвэрлсэнийг энэ үеэр мөн танилцуулсан. За ингэснээр иргэдийн амьдрал бодитоор дэмжлэг болохоос гадна цар тахлын үед үйл ажиллагаанд доголдож ашиг орлоггүй болсон аж ахуйн нэгжүүдийг дахин хөл дээрээ босгоод том түлхэц тулах баг нь болно гэж тооцож байна. Улмаар ажлын байрыг хадгалж үлдэх өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өсөхгүй байх улмаар сэхийн тоогоо эдийн засгаа эрүүлжүүлэхэд чиглэгдсэн багц дэмжлэг гэж товчхонд нь дүгнж олно. Засгийн газраас бас дараах шийдвэрүүдийг гаргаж байна. Коронавирус халдварт цар тахлын үед айл өрх зарим аж ахуйн нэгжүүдийг хэрэглээний эрчим хүч, дулаан, уур, ус, усан хангамж, хогны төлбөрийг төр хариуцах тухай ийм шийдвэр гаргалаа. 2020 оны
12 сарын 1-ээс 2021 оны 7 сарын 1 хүртэл төсөлт байгуулах төрийн бол орон нутгийн өмчит түүний оролцоотой хуулийн этгээд уулуурхан олборлох боловсруулах үйлдвэр банк, банк бус санхүүгийн байгууллага крипто валюттай холбогдох үйл ажиллагаа эрхлэгч газрын тосны бүтээгдэхүүн үйлдвэрлэх, импортлох, өөний болон жижиглэнгийн худалдаа эрхлэх тусгай зөвшөөрөл эзэмшигч интернет өөрөн дэл холбооны үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл эзэмшигч согтууруулах ундаа тамих үйлдвэрлэх тусгай зөвшөөрөл эзэмшигч өнгөд метал, хар төмөрлөг, цементийн үйлдвэр ажиллуулж байгаа аж ахуйн нэгжүүдээс бусад одоо саяны 9 аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байгаа. Бусад аж ахуйн нэгжүүдийн цахилгаан, дулааны эрчимүүч, дулааны уур, усан хангамж, хогны төлбөрийг 7 сарын хугацаатай Монгол улсын төр хариуцахаар ийм шийдвэр гаргаж байна. Нэг ясандаа тэгэлж байна гэсэн үг. Аж ахуйн нэгжүүд саяны миний нэрлсэн 9 үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдээс бусад аж ахуйн нэгжүүдийг. За тэгэл өсчин гол сайхан хоолны газар, кофе шоп гэдэг одоо аж ахуйн нэгжүүд бүгд орлоо. Дугуй засварын газраас ахуулаад, хоолны газруудаас ахуулаад бүгд орно. Нэгдүгээрт. За хоёрдугаарт Монгол улсын бүх айлуудын цахилгааныг 12 сарын 1-ээс ирэх жилийн 7 сарын 1 хүртэл бүх цахилгааныг тэглэж байна. Цахилгааны төлбөрийг. Дээр нь 100 м квадрат хүртэл орон сууцнд амьдардаг иргэдийн дулааны үнийг тэглэж байна. Дулааны үнийг. За дээр нь ус хогны үнийг тэглэж байна. Тэглэж байна. За ийм арга хэмжээг одоо Монгол Улсын засгийн газар 12 сарын 1-ээс ирэх жилийн 7 сарын 1 хүртэл авч хэрэгжүүлэхээр шийдвэр гаргалаа. Шийдвэр гаргалаа. Сайжруулсан шахмал төлшний үнийг бид 50% бууруулсан. Үнийг 75% бууруулж байна. 75%. Нэг ёсондоо нэг тон одоо нүүрсний үнийг юуны шахмал төлшний үнийг 75% бууруулж байна гэсэн үг. Ерөнхий сайд энэ үеэр Эрдэнэ түлхүүрийг төр 100% мэдээлэлтэй авсан. Зөв менежмент оновчтой удирдлагаар хангаж ажилласны үр дүнд мөн дэлхийн зах зээл дээр цэсийн үн өсөж байгаа нь энэ үйлдвэр богино хугацаанд ашигтай ажиллах нөхцөл бүрдсэн. Байгалийн байлгаас олж ирсэн ашиг орлого эргэн бүртээ тэгш хуваарлаж байгаа нэг хэлбэр гэдгийг онцолж байна. Эрдэнэ түлхүүр өнгөрсөн хугацаанд Монголын сайлан ганц үнэ байсаар ирсэн. Гэтэл цэсийн нөөцөөрөө дэлхийн ихний тавд орох нөөцт оюутгаа эдийн засгийн энэ хүнд үед ачаанаас өөрлөцөхгүй юм болов уу гэсэн асуулт нь. Бүгдийг нь цахим тендерт улсны хүчинд бид 60 гаруй тэрбум төгрөгийн хэмнэлт хийсэн. Ингээд 19 онд одоо базаа дэлхийн бол 150 орчим тэрбум төгрөгийн нэмэлт орлого хэмнэлт хийсэн. За нөгөө талаас Эрдэнэ түлхүүр төрийн өмчит үйлдвэрийн газар болоод гадаад дотоодын аль нэг банк санхүүгийн байгууллагад зээлийн төлбөргүй болсон. За сайжруулсан төлшний тухайд нэг тон нь 150 мянган төгрөг. За энэ үнийг 50% буулгаад том удаагүй байна. За өнөөдөр бол тэгээд 150 мянган төгрөгөө тооныг нь 37.5 мянган төгрөг болгож байна. За ингэснээрээ үндсэндээ ард иргэд маань сайжруулсан төлшийг үнгүй авч яах гэж айлгаж байна. Тэр 937 төгрөг нь аж ахуйн нэгжийн үйлдвэрлэж байгаа сайжруулсан төлшний уудны үн. А бусдаар бол ард иргэдэд маань сайжруулсан төлш үндсэндээ төрөөс 100% дааж үнгүй очиж байна гэж айлгаж байна. Дээрх мэдээллийг хийснээр дараа Монгол улс иргэнэ аж ахуйн нэгжээ алгачилж болохгүй. Тэгвэл 120 м квадрат талбай бүхий орон сууцтай айл яах вэ? Ягаад заавал дээрх 9 төрлийн үйлдвэрлэл үйлчилгээ эрхэлдэг газрыг хассан бэ гэсэн асуултанд Монгол улсад сошиал дивиденд гэж ярьж байгаа нийгмийн хариуцлагын одоо нийгмийн
одоо яг эрдэнэ төлбөр өнөөдөр гаргаж байгаатай адилхан засгийн газарт хэрэгтэй төслүүдийг оюутлын төслөд шууд сангуулжуулах саналыг тавьж байгаа. За энийг ихний ээлжинд хүлээж авсан байгаа хөрөнгө оруулагч тал. Тэгэхээр энэ бол одоо бас цаашдаа шийдэгдээд ийм хэмжээний одоо томоохон хөрөнгө оруулалтын асуудлууд оюутлын төслөөс шууд шийдэгдэхэр одоо байна гэсэн. Ялангуяа эрүүл мэндийн салбарт болон боловсролын салбарт. Одоо бид нар төлөнгийн төв болон одоо бусад томоохон ийм эмнэлгүүдийг барьхаар болж байгаа. Энийг бид нар оюутлын төслөөс баригдах ийм ихний ажлуудыг хийнэ гэдэг байдлаар яриад явж байна. Жишээ нь 120 м квадраттай айл бол айлын дулаан бол 100 м квадрат нь тэглэгдэнэ. Үлдсэн 20 м-ээ өөрөө төлнө. За төсөвт байгуулах ойлгомжтой. Төсөвт байгуулахны дулаан цахилгааны мөнгө төртөө төсөвтөө тусгатай явчиж байгаа тийм ээ. Төрийн бол орон нутгийн өмч түүний оролцоотой хуулийн этгээд. За эдгээр ойлгомжтой. Уулуурхан олборлох боловсруулах үйлдвэрүүд. За эдгээр бол одоогоор бол ашигтай ажиллаж байгаа. Энэ одоо зарцуулж байгаа дулаан цахилгааны аваад явчих хэмжээний орлоготой байгууллагуудаа гэж үзсэн. За банк бол санхүүгийн байгууллагууд боломжтой байгаа. Эдгээр өөрсдөө дулаан цахилгаанаа даагаад босоогоод байгаа явч бүрэн боломжтой. За крипто валютыг та бүхэн бүгд ойлгож байгаа. Асар их цахилгаан зардаг ийм асуудлууд гардаг. Эдгээр өөрсдөө мөнгө төргийг төлөх ёстой. За газрын тосны бүтээгдэхүүн үйлдвэрлэх, импортлох, гооны болон шилэнгийн худалдаа эрхлэх тусгай зөвшөөрөл эзэмшигч нар. За эдгээр боломжтой. Боломжтой. Импортоор бараа товарыг гаргаж ирээд энэ ч зарим нэгэн жижиглэнгээр зарлаж байгаа. Ашигтай ажилтдаг. Ашигтай ажилтдаг. За долоод нь интернет үүрэн холбооны үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл эзэмших. За энэ бол одоо энэ цар захлын үед бараг ашигтай ажиллаж байгаа гэж бодож байгаа тийм ээ. Телефон онгоцоос интернет зүлжээ бүгд одоо харин хэрэглээн улам нэмэгдсэн байх гэж бодож байна. За согтууруулахад тамиг үйлдвэрлэх тусгай зөвшөөрөл эзэмших нар. За үүнийг хөнгөлж болохгүй ямар ч утгаар. Онгоц металл болон хард хүмүүдтэй зэмтэй үйлдвэрлэлд ашигтай ажиллаж байгаа. Тийм учраас ашигтай өөрсдөө аваад явчих хэмжээний ийм газруудыг одоо хөнгөлт үзүүлэх шаардлагагүй гэж одоо үзсэн гэдэг одоо хэлье. Ингээд төлбөрийг тэгэлчгээр эрчим хүчний систем хит ачаалд орж хэвийн найдвартай үйл ажиллагаанд доголдох вэ гэсэн болгоомжлын хариуд. Өнөөдөр цахилгаан дулааны эрчим хүчний хэрэглээ үйлдвэрлэлийн хүчин чадалд ойролцоо очсон байдалтай байна. За төрөөс цахилгаан дулааны эрчим хүчний төлбөрийг таажгаатай холбогдуулаад хэрэглэгээ огцон өсвөл за бид их үсрийн чадлын дутагдалд орж хүндрэл гарах магадлалтай. За бид мэдээж хэрэг энэ дээр зохицуулт юм. Гэхдээ төрөөс авж хэрэгжүүлэх зохицуултаас илүүтэйгээр за манай иргэдийн аж ахуй нэгжийн зөв зохистой хэрэглэгээ хэмнэлттэй горон болвол илүү үр дүнгээ өгнө. Манай иргэд аж ахуй нэгж энэ цаг үед төрөөс төр засгаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг дэмжиж хамтарч ажиллаж чадна гэж санаж байгаа. Ер нь манай улсын хэмжээнд эрчим хүчний системээр нь бодвол 737,000 хэрэглэгч гэрээтэй ажиллаж үйлчлэл авдаг. Зэньхүү энэ сараас эх оны 7-р сарын 1-н хүртэл хүчин төгөлдөр байх төлбөрийн чөлөөлтөд нийт хэрэглэгчдийн 98% нь хамрагдаж харин 9,100 газар хамрагдахгүй гэдгийг олцсон. Тэгвэл COVID-19-ийн вакциныг бүр 2023 оноос наашгүй гэх мэдээл явагдана. Энэ үнэн үү гэсэн асуултанд бидэнд байгаа хамгийн сайн нэг вакцина байна гэж би хэлдэг шүү дээ. Энэ бол цахилгаан хариуцлагын вакцина. Хоёр дахь вакцин нь одоо 6-аас 8 сарын хугацаанд Монголд орж ирэх байх. Бид нар одоо засгийн газрын онцгой хяналтын дор энэ одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас үлэн зөвшөөрөгдсөн, холбогдох байгууллагуудын зөвшөөрлөө өгсөн чанартай төр сайн вакциныг оруулж ирж одоо бидний иргэдтэй одоо вакцинжуулах ажлыг одоо засгийн газар зохион байгуулж явуулна гэдэг одоо бас одоо иргэдэд илхий өсөж байна. Нэгдүгээрт нь бол бид нар олон улсын байгууллагууд байгаа. Үүний дотор тэр COVAX дэлхийн эрүүл мэндийн байгууллага. За дэлхийн COVAX хөтөлбөрийн санаачилгын нэг байгууллага, дэлхийн банк, Азийн үйлчлийн банк зэрэг ийм олон улсын банк санхүүгийн байгууллагуудтай гэрээ хэлцлийг явуулж байна. За үүнээс гадна улс орнуудтай бид нар бас яг энэ вакцины чиглэлээр бол хамтарч ажиллаж байгаа. Одоо манай тэргүүлэх улс орнууд. За дээр нь бас хөгжлийн түнш биднийг одоо дэмжиж явдаг энэ орнуудтай ажиллаж байна. За 3 дугаарт нь вакцины үйлдвэрлэгчтэй бид нар одоо яриа хэлцлийг өрнүүлээд явж байгаа.
Олон улсын валютын сангаас гаргасан мэдээлэлээр цар тахлын улмаас олон улсад нийтдээ 12.80 долларын алдагдал хүлээгдэнэ. Уналтанд орсон эдийн засгийг сэргээж хэвийн болохоор дахиад 28.80 долларын хөрөнгө оруулалт шаардлагатай гэсэн тооцоо судалгаа гарчээ. За энэ бүх дүн мэдээг нэгтгэхэд үзвэл олон улсын эдийн засаг дэлхийн 2 дугаар дайнаас хойш ийм гүн гүнзгий хямрал өртөж байсангүй гэсэн дүгнэлтийг хийж болохоор байгаа юм. За манай улсын хувьд тэгэхэд дотоодын нийт бүтээгдэхүүн 7.3 хувиар буурсан байна. COVID-19-ийн 1, 2, 3 дахь давлгаа гэж яриад эхэлсэн л дээ. Яг үнтэй холбогдуулаад зарим эрдэмтэн засгийн газрын иргэдийн шахалт эдийн засаг хоёртоо одоо шахагдаад хөл хорийг цуцлаа. Уул нь 12 сарыг дуустал барих байсан юм гээд тийм зүйлийг ярьж байгаа. Та үүн дээр ямар байр суурьтай байна вэ? Бид нар давлгааны боломтын хяналтанд авсан хэсгийг нэлээд хэд үзүүлэлтүүдээр шалгаж үздэг. За ерөнхийдөө бид нар байнгын өдөр тутмын шинэ тохиолдлуудаа хийнаа. За нэг хүний дунджаар хамтарлуулах хүний тоон хэд байна. За авч өдөрт авч байгаа шинжилгээнүүдийн байна хэдэн хорны эрэг гараад. За тэгээ шинэ тохиол илэрч байгаа тохиолдлууд байна. Хатлын бус тохиолдол илрээд байна. Ямар нэгэн одоо өмнөх тохиолдолтой холбоотой тохиолдол илрээд байна уугүй юу? Зэрэг олон зүйлийг бид байнгын хэмжиж ерөнхийдөө голомтын хөндж байгаа хэсэг